Хуржан, нийт өршөөлт хамрагц зэрэг дэм багахан хувьд эргэн гэмт хэрэг толбогдох мэдээлэл байгаа ч нийтд нийгэмшүүлэх ажлыг идэвхтэй өрнүүлж байгаа гэж эрх бүхий яамнаас мэдээллээ. Тухайлбал хөдөлмөр яам өршөөлөөр суллах зэрэгдийг ажлын байрны зоочлох, эргэж хөл алдахгүй байлгах тал дээр анхаарч уулзалт сургалтыг ч зохион байгуулсаар байгааг нь. Өнгөрсөн онд өршөөлөлт хэрэгжиж олон мянган иргэнийг баярлуулсан. Захиргааны зөрчил арилж жолооны үнэмлэх сэрэхээс эхлээд тэнсэнгүү тэглэгдэж нарснаас наранд гарсан хүмүүс олон байгаа. Гэхдээ төрийн энэхүү 6 дуутагийн инэрэл цаг нийгмийн олсон хэсэг нь эргэлзээтэй. Ямартай ч өршөөлөлт өрнөлийнхөө эхнээс нийгэмд айд суруулж өршөөгдөхсөд дахин гэмт хэрэг үйлдэл их мэдээллүүд нийгмийн сүлжээнд хөөрхөн ихсэн. Хууль хэрэгцснээс хойш 26 удаагийн гэмт хэрэгт өршөөгдсөн иргэд толбогдож ихэвчлэн хулгай дээрмийн иргэд хамаарсан байгаа. Мөн хамгийн сүүлийн жишээгээр хүчин танхаа иргэд толбогдсон гэх мэдээлэл байгаа бол энэ нь дээрх иргэдийг нийгэмшүүлж чадахгүй байх гэж хардхад хүргэж байгаа юм. Тэгвэл эрх бүхий яамнаас таамаглалаас төсөөр зүйлийг тайлбарлаж хэлсэн. Тодорхойлбол хөдөлмөрийн яам өршөөгдсөн иргэдийг нийгэмшүүлэх үүднээс тусгаалал уулзалт сургалт зохион байгуулж 200 сая өртөгтэй шинэ амьдрал хөтөлбөрийг ч нийслэлд хэрэгжүүлсэн нь үр дүнтэй гэж мэдээлсэн. Уулын мод дуртай богинтой адилаар хөдөлмөрийн хилцээр дамжуулан ажил орлоготой болсон хэсэгч байгаа сургуу болсон итгээд үтж байгаа. Гол нь ардчилсан нийгэмд алд батлах нийгэмшүүлэл байх ёсгүй учир нь байгаа гэлээ. Хорих байгууллагуудаар суллагдсан иргэдэг бид бол хүмүүнлэг арилсан нийгэм байгуулж байгаа учраас эдгээр хүмүүсийг хүртэл одоо төрийн энэ үйлчилгээнд нэмж одоо хөрөнгө зардал гаргаж одоо үйлчилгээ үзүүлж байгаа. Хорих байгууллагуудаар суллагдсан иргэдээс үнэхээр амьдралынхаа төлөө зүтгэж байгаа дахиад алдаа гарахгүй юмсан шинэ мэрэгжил эзэмшээ сургалтанд нь сууя за манай яамнаас хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүдээс мөнгө аваад бизнесээ эхлүүлж байгаа ийм хүмүүс хүртэл байна. За мөн сургаггүй уцаас алгаа сургаггүй алгуулсан ийм хүмүүс ч байна. Сурах сонирхолгүй ажиллах сонирхолгүй бас ийм хүмүүс байна. Тэгээд одоо хүмүүс чинь одоо ойд ургамаад өндөр нам байдаг шиг хүн болгоны бодол бас өөр байдаг. Тэгээд хүмүүсийг бол бид бол хүчээр тулгаж болохгүй. Энэ бол сайн дурын үндсэн дээр явж байгаа ажил. Өнгөрсөн 5 жилийн өршөөлөлийн хөлөөс дүгнэхэд хууль тамрагдсан иргэдийн 10% нь иргэд аавын алгаа татдаг гэж тайлбарлаж байсан. Тэгвэл энэ удаагийн өршөөлөөр суллагдсан иргэдээс цагтаагийн байгууллагын нэгтгэгдээгүй тоо мэдээнд 7 эрг бүртгэгдсэн байгаа юм. Нийслэл 4 хөдөө орон нутагт 3 гэмт хэрэг бүртгэгдэж, хүний амнаас хохирсан нэг бусдын дандаа хулгай дээрмийн шинжтэй. Нийгмийн сүлжээнд хөвөрсөн зарим ноцтой мэдээллүүдийг өгөөсгсөр байгаа юм. Магадгүй энэ төрөөс гарсан хэрэгцээ улсын томоохон ажилтай холбоотой ч болох юм. Ямартай ч гэмт хэрэг үйлдэл сэргийлэн нийгэмшүүлэх ажил үргэлжилж байгаа. Албадлаг биш учраас ардчилсан нийгэмд хэрхэн ажиллаж амьдрах нь өөрсдөг нь эрхийн асуудал болж үлдсэн. Гэхдээ нийгэмд илүү их бололцоо байгааг эрх бүхий байгууллагаас сануулсаар байна. Төрөн суллаж гэрт нь хүргэж ажил орлоготой болохоор хичээж байгаа учраас нийгэм нь хүлээж авч нийгэмшүүлэх хэрэгтэй. Харин ингээд байхад 10% нь аавын алгаа татсаар байгаа бол аргагүй ардчилсан нийгэмд өөрсдөг нь сонгосон зам нь тэр болж таараа. NBS амрыг